Сайн залуусаа. Шинэчлэлтэй тавтайгаар. Бид нүдэн юм бичлэгээр SCP-ийн тухай сонирхолтой баримтуудыг бүрэн бэлтгэлээ. Бид нүдэн бичлэгээ дижитал хөгжмийн агентантай хамтран бэлтгэж байгаа гэхэд таатай байна. Хэрвээ та бүхэн өөрийн хөгжмийн боловсролтой хувь нэмрээ оруулахыг хүсвэл дижитал хөгжмийн агентамид зориулаа. Та бүхэн бичлэгээ дуустал нь үзэж бидэнтэй хамт аваарай. SCP Дэлхийн ертөнцийн дээр оршин буй тайлагдшгүй этгээд зүйлс болон амьд биетүүдийг судалдаг зохиомжл байгууллага юм. Яг л Slenderman, Momo гэх мэт дүрүүд нь бодит амьдрал дээр байдгүйтэй адилаар энэхүү байгууллага ч гэсэн бодитоор байдгүй ертөнцийн вэбсайт хэмээн ойлгоход болно. SCP гэдэг нь Secure буюу аюулгүй, Contain буюу агуулах, Protect буюу хамгаалах гэсэн үгнүүдийн нийлбэр бөгөөд хүндөрлөлтөнд аюул учруулж болох зүйлсийг аюул учруулахаас сэргийлэн аюулгүй болгон тусгаарлан хамгаалах гэсэн утгыг илэрхийлдэг байна. Мөн тусгай хамгаалалттай журамч хэмээн нэрлэдэг. Энэхүү байгууллагын үзэл баримтлалыг дуртал эрт дээр үеэс хүндөрлөлтөн өөртөө ойлгож чадгааргүй ер бусын зүйлс болон амьтдыг шүтэн аль эсвэл богч өтгөр хэмээн нэрлэлсээр иржээ. Харин SCP химээх байгууллага тэдгээр зүйлсийг бурхан чөтгөр эсхийг нь үл тоон тусгаарлан хорж шинжлэх ухаан талаас нь судлах үүргийг гүйцэтгэн. Хэдий хүн төрөлхтөн дэлхийн ертөнцийн дээрх зүйлсээс илүүтэй сансрын өгтөрхүйг судлах тал дээр илүү анхаарлаа хандуулдаг боловч өнөөг хүртэл дэлхийн дээрх судлагдаж амжаагүй этгээд айдас төрүүлэн зүйлс байдаг ажээ. SCP химээх байгууллага нь дэлхийн өнцөг булан бүрт орших янз бүрийн амьтад болон үл мэдэгдэх биетүүдийг илрүүлсэн дараа тухайн зүйлсээ SCP химээ нэрлэж тоогоор дугаарладаг байна. Мөн тэд нэн илрүүлсэн зүйлсийнхээ мэдээллийг чандлан нуудаг ажээ. Өөрөөр хэлбэл SCP байгууллага нь хүмүүсийг аимшигт биетүүдээс хамгаалахын хажуугаар нөгөө талаар тухайн биетүүдийг устгаж үгүй болохоос нь хамгаалдаг байна. Өмнө нь хэлсэнчлэн SCP санаанаасаа зөвхөөсөн хийсвэр байгуулах хэмээн хэлсэн билээ. Тийхүү тус зохиомл байгуулахын бүртгэлд байгаа биетүүд нь ч гэсэн мэдээж зохиомл гэдгийг анхаарах хэрэгтэй. SCP химээх энэхүү вэбсайт нь маш олон хэрэглэгчдийн зохиосон янз бүрийн зохиомл дүр болон биетүүдийг цуглуулсан архивлдаг үйл ажиллагааг гүйцэтгэдэг. Хамгийн анх тус вебсайт нь ердөө цөөн хідэн дүрүүдийн тухай нийтлэл оруулж эхэлсний дараа хүмүүс тэдгээр мэдээллүүдэд татагдан өөрсдийн мэдэж буй янз бүрийн мэдээллүүдийг оруулснаар хожим асрэг файлын сантай болсон байдаг. Хэдий SCP хуурамч зохиомл вебсайт боловч үнэхээр сайн сонирхож үзвэл маш олон төрлийн сонирхолтой мэдээллүүд байх бөгөөд тэдгээр мэдээлэл болгоно нь уншигчдаа маш их сэтгэл хөдлөлийг төрүүлгээрээ алдартай. Тэр дундаа аимшигын зохиол өгүүлэх дуртай хүмүүсийн хувь ямар ч номноос дутахгүй сонирхолтой байх болно. SCP-ийн логонуудыг харвал улс улсын туг талбай хослуулсан харагддаг. SCP сайтэд янз бүрийн эрт дээр үеийн аимшигт ярианууд биш харин цоо шинхэн зүйлс байдаг гэдгээрээ онцлогтой. SCP зөвхөн чөтгөр мангасууд байдаггүй бөгөөд эд зүйлс байгалийн үзэгдэл орчин газрууд хүртэл бүртгэгдсэн байдаг. SCP байгуулган тэдгээр зүйлсийг эрслийн төвшин тус бүрээр нь хуваан ангилдаг. Тухайлбал, аюулгүй боловч маш хажирхалтай үл ойлгогдсон зүйлсийг safe. Хараахан онцлог шин чанар нь тодорхойгүй хэрнээ бусдад аюултай байх магадлалтай зүйлсийг Euclid. Эргэн тойрны бүхэл зүйлсд аюул учруулж болох дээд зэргийн аюултай зүйлсийг Keter хэмээн тус тус ангилан нэрлэдэг байна. Та бүхэндээ жишээ болгон цөөн хідэн SCP-нүүдийг дуртал SCP-682 химээх энэхүү амтныг танилцуулъя. Энэхүү амтны хэвлэлэр явгч төрлийн амтан бөгөөд маш их амьтгүй, оршин тогтнох чадвар сайтай. SCP-682 нь аюулын түвшингээрээ кедр буюу хамгийн аюултайд тооцогддог. Яг л матар шиг төрхтэй харагдах энэхүү амт нь ямар ч төрлийн дэлбэрэлт болон хүчлийг тэсвэрлэж чадах 25 см орчмын зузаан арьстай. Энэхүү SCP-682 химээх амтны 125 м-ийн урттай хорих өрөөнд бусгаарлан хордог. SCP-682 нь маш ухаалаг амтан учраас бусадтай харилцан ойлголцох өндөр чадвартай. Бидний танилцуулах дараагийн SCP бол SCP-96. SCP-96 Shy Guy буюу ичимхий эрх химээх нэртэй ажээ.
Тус амьтан нь аюулын төвшингээрээ Евклид буюу бүрэн судлагдаж амжаагүйч аюултай байж болох төвшинд хамааралддаг. Та бидний харж байгаачлан тэрээр хүн төрхтөн дээр маш өндөр буюу 2 метр 38 сантиметрийн өндөртэй мөн урт мөчтэй. Мөн түүнчлэн амаа маш уртаар сунгон ангаадаг. Яг л ичимхийн хэмээх нэрэндээ тохирсон мэт. SCP-96 нь ихэвчлэн цаашаа нуруугаа харуулан бүхийн суух бөгөөд өөрийнхөө нүүр төрхийг бусдад харуулах дурггүй нэгэн ажээ. Хэрэв түүний нүрийг харах гэж хүчилсэн тохиолдолд тэрээр хоёр гараараа нүрээ хааж төвчээр алдарвал томоос том ангайг муухайгаар ойрлдог байна. Гэхдээ хамгийн аимшигтай хэрэв хинэг түүний төрхийг харахал юм бол байрч аван хөнөөж орхидог байна. Харин дүр төрхийг нь харч харц тулгараагүй тохиолдолд хэр барахтаа аюул учруулдаггүй учраас Евклид төвшинд хамаардаг. За ерөнхийдөө иймэрхүү амьтад хамааралддаг байх нь. Гэтэл хүн санаанд оромгүй үнэхээр хачирхалтай зүйлс хүртэл SCP-д байдаг. Жишээлбэл SCP-590 бүгд Safe буюу хамгийн аюулгүй төвшинд хамааралддаг. SCP-590-ийн тодорхойлтыг харуул тэрээр таны өвдөлтийг мэдэрдэг хэмээсэн байв. Нэрэл үнэхээр хинч харсан 10 орчим настай тусгүй үнэхээр аюулгүй бөгөөд хоёр төрлийн нууцлаг чадвартай. Эхнийх нь тэрээр огт хөвшөрдөггүй. Харин хоёрдугаарт бусдын бие болон сэтгэлийн өвдөлтийг эдгэж өгдөг гин. Гэвч тэрээр хинэгнийг эмчлэх гэхээс илүүтэй тухайн хүний бүх өвдөлтийг өөртөө авдаг байна. Тийхүү хэрэв хинэг нь түүнийг барьсан тохиолдолд буруугаар ашиглан хохирох аюултай учраас SCP-ийн хамгаалтанд байхаас өөр аргагүй ээ. Анх тэрээр SCP-д ирэх хүртэл амьсгал чадахгүй хэмжээний биеийн доройтолд орсон байв. Харин SCP-ийнхэн яаралтай арга хэмжээ ав. SCP-500 химээх инээр имчлэг амийг нь аварч байж. Гиснээс SCP-500 гэдгээр бүх төрлийн өвчнийг эдгэж чадах 47 ширхэг капсул бүхий эм бөгөөд маш олон SCP-ийн биетүүдэд энхүү эмийг өгөн эдгэдэг аж. За ерөнхийдөө энэ метр зөвхөн янз бүрийн гажантд гэлтгүй эд зүйлс хүртэл SCP-д хадгалагддаг байна. Дараагийн сонирхолтой SCP бол SCP-978 бөгөөд мөн л ямарч аюулгүй буюу Safe төвшөнд хамааралддаг эд зүйл ажээ. Энэхүү зүйл нь хүслийн камер гэлт нэртэй. Гаднаас нь харахад ердийн нэгэн дээр үеийн камер мэт харагдах боловч тус камер нь нэлээд гайхалтай эд шидтэй. Жишээлбэл тус оператор хинэгний зургийг авсан тохиолдолд бодит байдлыг биш харин тухайн хүний хүсэл мөрөөдлийг нь гаргадаг байна. Гэвч хамгийн сонирхолтой зөвхөн хүн гэлтгүй ан амьтдын зургийг хүртэл авахд тухайн амьтдын хүслийг дүрсэлдэг байна. Тэрхүү тус зургийн оператор SCP-д байгаа амьтдын зургийг авснаар тухайн амьтдын зорилгыг нь мэдэн авч бусдад аюул учруулах үгүйг нь мэдэж авах боломжтой. Жишээлбэл бидний өмнө нь дурдсан SCP-682-ийн зургийг авах үед тус амьтан өөрийнх нь зургийг дарсан зураглаачийг барин идэж буй зураг дарсан байдаг. Харин SCP-96-ийн зургийг авах үед ар талын хоосон орчин нь тэр хിവэрээ гарч SCP-96-ийн зогдох гээд байгаа хүслийг мэдэж болох ажээ. Мөн SCP-590-ийн зургийг авах үед тэрээр камерыг барьж үзэн сонирхож мэл гайхаж байгааг харуулсан байна. Бид өмнө нь SCP-д орчин газрууд хүртэл хамаардаг талаар ярьсан билээ. Тэдгээрийн нэг бол SCP-97. Тус газар нь Евклид буюу дунд түвшний аюултай зэрэглэлд хамаардаг. Тус газар нь нэгэн их сургуулийн доод хонголт орших газар бөгөөд ямар ч гэрэлгүй маш харанхуй доошоогоо дугуйран өргөлжилсэн шат байдаг ажээ. Хамгийн эвгүй тус шат нь доошоогоо хэдэн зуун метр өргөлжилдэг. Энэхүү харанхуй газар нь гэрлийг өөртөө шингэн авдаг ер бусын харанхуй учраас хэр баргийн гэрэлтүүлэг нэмэргүй байдаг гин. Мөн түүнчлэн тус харанхуй газар үргэлжлэх шат нь төсөглийн цэгтэй хэсэг нь огт хүнч тодорхойгүй гин. Өмнө нь SCP-ийн дианглалын ажилтнууд доошоогоо буух 4 удаагийн хайгуулыг хийсэн боловч тэр болгонд нь энхүү хачин амьтантай тулгарсан гин. Тус амьтан нь хүн төрхтэй боловч нүд болон хамрын нүх амгүй байсан гин. Тэд энхүү амьтны тодорхойлж чадаагүй боловч SCP-97-ийн нэг хэмээн нэрлэх болжээ.
Юутайч бид бүхэн тэдгээр олон сонирхолтой ACP-нүүд дундаас ердөө тавыг нь л жишээ аван дуртлаа. ACP-гийн үүсэл түүхийг дуртвал өнөөхөл та бидний сайн мэдэх Creepypasta сайтаас үүдэлтэй. Creepypasta сайт нь Slenderman-аас хавуулаад маш олон аимшигтай сонирхолтой зүйлсийг нийтэлдэг сайт билээ. Тэгвэл 2007 оны 6 сарын 22-ны өдөр 4chan сайтын Creepypasta хуудсан ACP 173 хэмээх өгүүлэлэг нийтлэгдэж байжээ. Энэхүү нийтлэл ACP 173 хэмээх зүйлийг үргэлж цоочтой тасагт хорих ёстой. Хэрвээ ажилтнууд ACP 173-ийн өрөөнд орох шаардлагатай үед заавалчгүй 3-аас доошгүй хүн орох ёстой. Мөн хаалгыг заавал цоочлох ёстой. Бидний хоёр нь ACP 173-ийг тасралтгүй ширтэх шаардлагатай гэж. Учир нь тус зүйл нь хинч түүнийг хараагүй үед хин нэгэн рүү шуудхан дайрдаг. Ингэхдээ тэрээр хохирогчоо боомлж эсвэл хүзүүг нь мушкан хөнөөдөг. ACP 173-ийн гарал үүсэл нь огт тодорхойгүй ажээ. Мөн хажирхалтай нь тус зүйл нь амтамит боловч арматур болон бетоноор цутган бүтээгдсэн гэж үздэг. Өөрөөр хэлбэл амтай барьмал гэхэд болно. ACP 173 нь амтай боловч түүнийг харах үед ямар ч хөдөлгөөн хийдэггүй байна. Гэвч тэрээр хүнийг нүдэд цавчих хооронд нь хөнөөж өргөдөг хурдтай. Тиймээс өөрлөө нь орсон ажилтнууд нүдэд цавчихдаа өртөслөн бибинтэй анхааруулан хилдэг. Сонноос хэрв түүний өрөөнд хинч байхгүй тэрээр ганцаараа байх үед өрөөнд дотроос чулуу хаврах чимээ байнга гардаг байна. Мөн тус бийтээс яг л цус шиг улаан өнгийн бодис ялгарч шалаа бохирдуулж байдаг учраас түүний өрөөг 7 өнөгт 2 удаа заавал цэвэрлэж байх ёстой гэж. Энэхүү нийтлэлийг үнссэн Creepypasta-гийн уншигчид SCP-173 хэмээх тус амтныг хордог судалгааны байгууллагад яагаад өөр амтд байж болохгүй гэж хэмээн үзснээр өөрсдийн мэддэг янз бүрийн амтдыг SCP-д хоригдож байгаагаар битсэн гэж. Гэвч 4chan сайтын тэр жижигхэн хуудсанд тэр олон нийтлэл маш замбраагүй болж зарим амьтдийнх нь зураг хөрөг байхгүй гээд ихэд төвөгтэй болж эхэлжээ. Тийхүү 2008 оны 1 сарын 19-ний өдөр SCP Series Wiki буюу SCP-гийн амьтдийн талаарх мэдээллийг цуглуулсан нэгдсэн лавлах сайт гарч иржээ. Хожим SCP-гийн ертөнциос санаа авсан тоглоомуудын орчин зураглалууд бүтээгдсэн байна. Мөн SCP-ийн ертөнциос санаа авсан Cabin in the Woods, Warehouse 13 хэмээх кинонууд бүтээгдэж байжээ. Ерөнхийдөө энэ хүртлэх зүйлс нь SCP гэж чухам ямар сонирхолтой ертөнц болохыг танд хангалттай сайн хэлж өгсөн болов уу? Бид өнөөдрийн бичлэгийг дэжээл хөгжмийн агентантай хамтран бэлтгэж байгаа гэдэгт таатай байна. Хэрвээ та бүхэн өөрийн хөгжмийн боловсролтой хувийн нэмэр оруулахыг хүсвэл дэжээл хөгжмийн агентамийг зориулаа. Бидний бичсэн бичлэг энэ хүрээд өндөрлөж байна. Танд таалагдсан гэдэг итгэлтэй байна. Хэрвээ танд манай амтдагийн дугаар таалагдсан бол лайк болон комент үлдээхэд бидний мартаарай. Дараагийн бичлэгээр дахин уулзлаа. Түр баярлалаа.